Монгол улсын соёл, энэ дэргүн ажилтан дуучин Яндын бат мөнх. Зинхэр хангайнуудаг уран бүтээлийн бий даасан 2 дахь тоглолт. Энэ намрын хамгийн анхны супер энтертайнмент тоглолт. 2024 оны 9 дүгээр сарын 26-нд UB Palace 19 цагаас ганцхан удаа. Тайз дэлгэцийн гайхамшиг тоглолт. Хамгийн шилдэг дууралт. Шинэлэг бүхнийг танд зориулв. Зинхэр хангайнуудаг тоглолт. Өрлөгөр Монгол улсын гавьяд жүжигчин Отгон Жаргал, Монгол улсын соёлын дэргүүн ажилтан Баасан Дорж, Болдор Туяа, Гамбулт, Уян Дэлгэр, Баян Далай болон дэлхийн аврагын мөнгө хүрэл медаль, Монгол улсын 10 удаагийн аврах бүжгийн мөнгөний самтлаг болон Бэйли Дэнсийн Аз дэлхийн хошаврах дэлхийн шүүгч бүжигчин Баярмаанар оролцоно. Энэ бол гайхамшиг. Монгол улсын соёлын дэргүүн ажилтан дуучин Яндын Батмөнх. Цинхэр хангайнуудаг уран бүтээлийн тоглолт.